За, одоо энэ авокадог хэрчихтэй задлах, одоо ингээд зөв яаж задлахыг, одоо тий, идэхийг бас хэлье, нухаш болгоод. За, та авокадоны давуу талыг яриарай. За, авокадо бол хэрэглэснээр юугаараа хамгийн гол нь организмд байдаг каротины шингэцийг сайжруулж өгдөг. Каротин гэдэг нь өөрөөр каротиноидын одоо шингэцийг сайжруулж өгдөг. Каротиноид гэдэг нь юу гэхээр бидний организмд байдаг байгалийн гаралтай пигментийг хэлж байгаа. Пигмент гээд үзэхээр пигментийн солилцоо гэдэг бол бидний амьдралд маш чухал байдаг. Арьсны арьс, нүд, үс, одоо бүх бидний организмд байгаа тэр бүх өнгөтэй зүйлүүдийг пигмент бүрдүүлдэг гол хүчин зүйл пигмент байгаа. За, тэгэхээр авокадо нь өөрөө тэр пигментийн гол найрлагад оролцож юу.